Гүн амьсгал хамраараа аваад хамаараа гаргаарай. Дахин 4 тоолж гүнзгий амьсгал аваад 4 тоолж түгжээд 6 тоолж гаргаарай. За дахин гүнзгий амьсгал аваарай. 1 2 3 4. За одоо амьсгалаа түгжээрэй. 1 2 3 4. За одоо гаргаарай. 1 2 3 4 5 6. За дахин гүнзгий амьсгал аваарай. Ингэхдээ бицээ ажиглаарай. Амьсгал авах үед чээж, гээдэс, ийгээр дүүрээд хэлсэн байдаг. Харин гаргах үедээ агшин жижигэрдэг. За дахин нэг амьсгал аваад ажиглаарай. Чээж, хэвлий, гэдэс, хөдлөн, тэлж хүн агшиж байна уу? За одоо хэвийн жигд амьсгалаарай. Хамраар орж байгаа агаарыг ажиглаарай. Мөн гарч байгаа агаарыг ажиглаарай. Хамраар орж байгаа агаарын температур хэмнэн өөр байгаа. Түүнийг ажиглаарай. Хамраар хүйтэн агаар орж бүлээн дулаан агаар гардаг. За одоо нүдэн анаарай. Өнөөдөр хамгийн сайхан өдөр байна. Нарны туяа ямар үзэсгэлэнтэй юм бэ? Нарны туяа над дээр тусан надад аз жаргал, тайвшрал, хайрыг мэдрүүлж байна. Миний хайртай бүхэн минь иргэд маань байна. Надад хайртай сайхан гэр бүл маань байна. Халуун дулаахан тоглог гэр орон маань байна. Би хувцсандаа талархаж байна. Намайг дааруулдагүйд баярлалаа. Би гутландаа талархаж байна. Миний хөлийг үргэлж хамгаалдагт баярлалаа. Намайг төвлж өсгсөн аав ээжтэй талархлаа. Та хоёрынхоо хүүхдэн болж төрсөндөө би үнэхээр азтай. Аав ээж хоёр маань надаар бахархан, баххан, ийм сайхан хүүхэд хайрласан. Тэнгэр, бурхан, өвөг дээдстэй үргэлж баярлдаг. Өнөөдөр би илүүлэхгүйгээр өглөө босоод ороо хураагаад, нүүр гараа угаагаад, хувцас өмсөөд, өглөөнийхөө цагуун хичээлдээ эртхэн очоод ширээн дээрээ дэвтэр номоо вайрын дагуу гаргаад маш сайхан анхааралтай сууж багшийн заасан хичээлийг их сонирхон бүгдийг нь эхнээс нь дуустал анхааралтай сонсож суув. Хажуунаас найз маань миний анхаарлыг сарниулах гэсэн боловч би түүнд тийм боломжийг өгөлгүй. Хичээлдээ бүх хүмүүстээс илүү анхааралтай сонсож ойлгож авна. Заримдаа хичээл орж байхад би гинэд шал өөр зүйлийн тухай бодчихсон цонх эсвэл хана таац ширтээд сууж байдаг. Үүнийг анзаармагцаа би бүх бэлтгэв бодлоо
гэж үлээгээд орчин тойрноо ажиглаад ямар дуу чимээ гарч байгааг анхааралтай сонсож олно. Тэр дуу чимээ хол байна уу? Ойр байна уу? Ажиглаарай. Тэгээд би бүх анхаарлаа багшийн ярьж тайлбарлаж байгаа зүйл дээр эсвэл гэрийн даалгавар дээрээ төвлөрүүлнэ. Би маш сониуч хүүхэд. Тийм болохоор бүх хичээлдээ маш их дуртай. Бүгд их сонирхолтой. Надад ойлгоход их амархан байдаг. Би бүх хичээлээ ойлгох чадaltaй, хангалттай ухаантай хүүхэд. Хичээлээ хийж байхад надад гоё мэдээх эсвэл тоглох бодлоод дахиад л орж ирдэг. Тийм боловч би түүнд анхаарлаа хандуулалгүй. Зөвхөн хамгийн чухал зүйлдээ анхаарлаа төвлөрүүлэхээ мэддэг сайн хүүхэд. Багшийн өгсөн үүрэг даалгавар маш амархан байдаг. Би хамгийн анхааралтай сонсож хичээлээ ойлгосон болохоор, хамгийн сайнараа хичээсэн болохоор хамгийн түрүүнд алдаагүй хийгээд үзүүлдэг. Манай найзууд чи ямар мундаг юм бэ? Яаж ингэж амархан хичээлээ хийдэг юм бэ? Гэж дандаа асуудаг. Миний тархи үнэхээр гайхалтай. Би бүх зүйлийг их хурдан амархан хүлээж авдаг. Би аливаа юмыг маш амархан чэйжилдэг. Заримдаа чэйжилэхэд хэцүү байвал би маш инээдтэй үлгэр зохиож нүдэндээ төсөөлж хараад хооронд нь холбоод л чэйжилчихдэг. Би онц сурах эрхтэй. Заримдаа аливаа юм миний хүсснээр болохгүй байх тохиолдолд миний уур маш их хүрдэг. Би тэр үед ууртай, гонигтай байгаа гэдгээ маш сайн мэдэрч анзаардаг. Энэ ууртай хүн бол би биш юм. Миний дотор орших сүүдэр хүн намайг удирдах айлгаж байдаг. Тэгээд би тэр үед тэр сүүдэр хүнийг таниад өөрөөсөө явуулж өөрийгөө тайвшруулж чаддаг. Хамгийн түрүүнд би 3 удаа маш гүнзгий амьсгаа авдаг. Тэгээд хөлийнхөө хуруунуудыг хөдөлгөж эхэлдэг. Хөлийнхөө хураг хөдлөх нь маш хөвгөлтэй шүү дээ. Заримдаа би хөлийнхөө хуруунуудыг хөдлөх үедээ хөдөлж байгааг нь сайн мэдэрдэггүй. Гэхдээ дахин хамаг анхаарлаа төвлөрүүлээд бүх хуруунуудаа мэдэрч чаддаг. Хүрээ! Гяла! Би хөлийнхөө хурууныг хөдөлгөөнийг мэдрэх үед намайг удирдаад байсан тэр сүүдэр хүн маш жижигхэн, эгдүүтэй, хөөрхөн айсан хүүхэд шиг болчихдог. Аливаа асуудалд хэн буруутай вэ гэж хэн нэгнийг буруутгах шаардлага надад огт байхгүй. Гол миний уурыг хүргэж байгаа зүйлийг хэрхэн зөвөөр өөрийнхөө гайхалтай сайхан тархийг ашиглаад шийдэж болох вэ гэж өөрөөсөө би асуудаг. Би асуудлыг шийдэх онцгой хүчтэй. Тэгээд хэд хэдэн гайхалтай сайхан санаануудыг миний мэргэн тархи надад хэлж өгдөг. Дараа дахин ийм асуудал болвол яах вэ гэд би аль хэдийн бодчихсон болохоор асуудал маань
маш амархан шийдэгддэг. Надад өдөр бүр сорилтууд, асуудлууд тулгарч байдаг ч би бүгдийг нь боломж болон бэлэг болгон хүлээж авдаг болохоор миний амьдрал үнэхээр сэтгэл хөдөлгөөн, баялаг, адал явдлаар дүүрэн сонирхолтой байдаг. Амьдрал надад заримдаа гашуун нимбэг өгч болох юм. Гэхдээ би түүгээр нимбэгний ундаа хийж чаддаг юм. Би амьдралд тохиолдох саад, бэрхшээлээс айж зугатаадаггүй. Саад бэрхшээл бүрийн ард маш том бэлэг болон боломж намайг үргэлж хүлээж байдаг. Харин би надад учирсан саад бэрхшээл бүрт талархдаг. Намайг илүү мэдлэгтэй, хүчтэй, өөрөөсөө илүү нэгэн болоход маань тусалдаг. Хэн нэгэн надад муу, муухай үг хэлбэл яг үнэндээ тэр хүн тэр үгээ өөртөө хэлж байдаг юм. Тэрний хэлж байгаа муу муухай үгээр тэр хүнийг өөрийг нь дүгнэж болдог юм. Надад муухай, эвгүй сэтгэл төрүүлдэг найз болон хүүхдүүдтэй би харилцахгүй, тоохгүй, холхон байдаг. Тэдгээр хүүхдүүдээс айх хэрэг байхгүй. Тэд яг үнэндээ дотроо маш их айцтай байдаг. Болохоор бусад хүүхдүүдийг айлгадаг юм. Надад хинч миний зөвшөөрлгүйгээр надад гар хүрэх эрх байхгүй. Намайг хамгаалдаг, ойлгодог, хайрладаг маш олон ухаантай, чадaltaй хүмүүс байдаг. Би өөрийгөө хамгаалуулах зоригтой хүүхэд. Би өөрийгөө нөхцөл тавилгүй хайрладаг. Би ямар ч нөхцөлгүйгээр хайрлуулах хэрэгтэй. Би бол маш үнцэнтэй. Энэ дэлхийн хаанаас ч хайгаад олохгүй. Тийм ховор хүүхэд. Баахан чулуун донд байгаа хамгийн үнэтэй том алмаз нь би юм. Би их азтай, аз жаргалтай, сайхан сэтгэлтэй, их бүтээлч, бүтээмжтэй нэгэн. Надад төрлөх хосгүй сайхан чадвар бий. Түүнийгээ өдрөөс өдөрт хөнглөн олон сайхан ажлуудыг хормын зур хэлбэрхан амжуулдаг. Би бол хангалттай сайн хүүхэд. Би өөрийгөө хэнтэй ч харьцуулах шаардлагагүй. Би өөрийгөө л өөртөөгөө харьцуулна. Би бол хайр татам хүүхэд. Миний бүх хайртай хүмүүс намайг маш ихээр хайрладаг. Миний өвөг дээдс намайг тэнгэрээс харж үргэлж хайрлан тэтгэн урамшуулж байдаг. Миний бүх хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд бэлэн хүлээж байдаг. Миний өвөг дээдс намайг хэрхэн том мөрөөдхийг хүлээн харж туслахад бэлэн харж хандаж байдаг. Би хийн гэж хэлдэг. Хийн гэснээ хийдэг. Надад хүссэндээ хүрэх хангалттай их хүч байгааг би маш сайн мэднэ. Өөрийнхөө хүссэн бүх мөрөөдлөө биелүүлэх оюуны болоод биеийн хангалттай их хүч надад бий. Шинээр хийж байгаа зүйлээ төгс сайн хийх шаардлагагүй гэдгийг би мэддэг. Шинээр хийж туршиж байгаа зүйлд ямар нэгэн хэмжээгээр алдаа гардаг. Би алдаанаасаа айдаггүй. Оролдоод л үзье гэж
чадахгүй бол алдаанаасаа суралцаад л өмнөхөөсөө илүү нэгэн болоод л урагшлана да гэсэн итгэлтэй. Нэг зүйлээ дахин оролдон хийснээр алдаагүй сайн хийж сурдаг. Би өөрийгөө байнга хөгжүүлдэг. Хэдий би хүүхэд ч зөндөө их мөнгө олдог. Би их мөнгөтэй баян хүүхэд. Би яг одоо энд байх хувь тавилантай. Би байгаль их дэлхийг хайрлан хамгаалах гэж ирсэн. Би амьдралыг өөрчилдөг. Би бол амьдралыг өөрчлөгч. Бүх юм боломжтой байдаг. Бүх зүйл маш энгийн шүү дээ. Би амар амгалан, аз жаргалтай, өндөр үр бүтээмжтэй, баян тансаг, тайван сайхан амьдрах хувь тавилантай. Би энэ бүгдийг хүртэх хэрэгтэй. Амьдрал бол хайр юм. Би амьдралд хайртай. Би өөртөө маш их хайртай. Би өөртөө итгэлтэй, зоригтой хүүхэд. Би бол гаднаасаа ч дотроосоо ч гэрэлтдэг хүүхэд. Гүн амьсгал хамраараа аваад амаараа гаргаарай. Дахин 4 тоолж гүнзгий амьсгал аваад 4 тоолж түгжээд 6 тоолж гаргаарай. За дахин гүнзгий амьсгал аваарай. 1 2 3 4. Одоо түгжээрэй. 1 2 3 4. За одоо амьсгалаа гаргаарай. 1 2 3 4 5 6. За дахин гүнзгий амьсгал аваарай. Ингэхдээ гидсээ ажиглаарай. Амьсгал авах үе чээж, гэдэс хийгээр дүүрээд хэлсэн байдаг. Харин гаргах үед агшиж чичгэрдэг. За дахин нэг амьсгал аваад ажиглаарай. Чээж, хэвлий, гэдэс хөдлөн тэлж мөн агшиж байна уу? За одоо хэвийн чигээд амьсгалаарай. Хамраар орж байгаа агарыг ажиглаарай. Мөн гарч байгаа агарыг ажиглаарай. Хамраар орж байгаа агарын температур гэмн өөр байгаа. Түүнийг ажиглаарай. Хамраар хүйтэн агаар орж бүлээн агаар гардаг. Одоо орой болж байгаа бол гүн нойрондоо орж сайхан унтаж амраарай. Одоо өглөө болж байгаа бол инээмсэглэн босоорой.